мянга-мянга игур дуусан үүдэлч монголчуудын өнөртний түүхээс өнөө хүртэл бол баасан өв соёл эсхий түрхтнийг хүн төрлөختөнд тов ойлгон тотдохсон өв соёлоо эрхэмлэн дээдэлж ирээдүй хоочтой өвлүүлэн түүчээлж өв түгэй. Эрхэм үзэгч та бүхэн хамглан галтгая. Монгол үндэсний олон нийтийн телевиз Өв түгэ нэвтрүүлгээн үзэгч та бүхэнд өргөн барьж байна. Бид бүхэн энэ нэвтрүүлгээр Монгол үндэсний бүхчүүдээрээ дамжуулж өв соёлон түмэн олондоо түгэхийг зорж байгаа үлээ. За Өв түгэ зорилтод нэвтрүүлгийн хүрээнд за сумын заануудын барилдааныг бас зохион байгуулнаа. Тэгэхээр энэ барилдаан бол одоо сумын заануудын дунд болно. За чухам яагаад энэ барилдааныг сумын заануудын дунд зохион байгуулах болов гэдгийг нь мөнх даврах та бас үзэгчдээ нэг сайхан тайлбарлаад хөрөхө. За тэгээ. За цэнхэр дэлгэцээ үзэн суугаа нийт Монголын ард түмэндээ энэ өдрийн мэндийг өргөн дэвшүүлье. За өв түгэ төслийн хүрээнд өв соёлоо түгээн дэлгэрүүлэх төр дундаа бас Монгол үндэснийхээ бүхэн өв соёл уламжил гэдэг зүйлийг түгээн дэлгэрүүлж хойч үедээ залгамжилж хөлдөөхийн тулд одоо сумын зан цолтой бүхчүүдийн барилдааныг багийн барилдааны зохион байгуулж энэ бүхнийхээ барилдаанаар Монгол бүх хүн ямар байхыг одоо сумын заануудтай одоо зааж сургах гэдэг юм уу? Ийм зорилготой нэвтрүүлэг. Сумын зан бол Монгол үндэсний бүхний одоо анхдаг цол юм уу тий? Сумын нацин гэж цол байгаа. Тэгээс хамгийн сум дотор одоо сумын заан гэж төрүүлж авдаг одоо төрүүлж авдаг бас хамгийн гоё цол одоо ирээдүйн Монгол бүхийн торгоногоон дэвжэн дээр Монгол бүхийг өнгөлөх залгам цалаа болсон сумын заан цолтой бүхчүүд маань л одоо өнгөлж ирээдүйд Монгол бүхий авч явна. Тэгэхээр та сая бас хэллээ сумын заан гэдэг бол бас мөрөөдчүүд тэр сайхан цол гэдэг. Тэгэхээр хэдүүлээ бас энэ сумын заан цолныхоо талаар ярилцъя. За хангаа аврах сумын заан цолыг ер нь хаана авч аав, хэдэн настадаа сумын зам болж аав, хэрэг одоо хүсч мөрөөдчөөж тэр цолонд хүрч байв. Наад л байх. За сайн байцгаана уу. Нийт одоо телевизэн үзэн суугаа нийт Монголынхаа ард түмэнд энэ өдрийн мэнд төргийа. За миний хувьд бол одоо 2010 оноос эхлээд үндэсний бүхээр одоо хичээлж ихсэн 20 настадаа. Тэгж эхлэхдээ бол одоо анх одоо за нэг сайхан сумын зам болчихсон гэж хэлж ирсэн. Ер нь техникийн зорилго болсон. Зорилго бол сумын зам болчихсон. Бүр болохгүй л одоо нэг сайхан бие хаатаа. Тийм л сайхан Монгол ир хүн болъё гэж анх л одоо бүх спорт хөл тавьжсэн. Тэгээд 2010 онд бол сумын очин цол, 2011 онд бол сумын зан цол одоо тэр мөрөөдсөн цолондоо хүрч ирсэн. Тэр цолоо авахтаа бас тэр нутаг орондоо авах, өөр сумд очиод авах гэж бас ялгаад. Та сумын зан цолоо аль сумд авчих? Би сумын очин цолыг Ховд аймгийн Ховд суманд, сумын зан цолыг Ховд аймгийн Мөнхгархан суманд авч ирсэн. За, Аргачаард та ч ер нь сумын зан болсон уу? За, яг нь ер нь сумын зан цол бол хүүхдөд хагаад сумын зан цолтой ах нарыг хараад энэ сайхан сумын зан шиг юм зан болох юм гэж мөрөөддөг байсан. Тэгээ харамсалтай нь одоо сумын одоо барилдаа сумын зан цолонд хүрч чадаагүй. Доор л ундаг 3-4 даваа тунаал ундаг өрсөлдөв гэхдээ миний үе ихжээ. Тиймээс харин тэгээд тэрнээсээ хойш залуу хөхөр барилж байгаа тэгээд аймаг арслан цолон төрсөн. Тэгвэл энэ сумын зан цол бол хүүхд байхад миний мөрөөдөл одоо энэ сумын зан цолтой сайхан ах нарыг харахад л энэ ах шигэ бүх болох юмс гэж мөрөөдөж энэ бүхэн спортод бас дуртай хайртай болсон. Тэгэхээр энэ сумын зан цол бол их сайхан цол гэж ингэж бодож явдаг да тийм. Энэ сумын зан цолонд зориулсан чим дарамтан юм ямар сүрэн гэдэг хүний сайхан сумын зан гэж шүлэг байдаг шүү дээ. Сэтгэлд бод нүдэн тарагдаж сэтгэлд мэдрэгдэл бичсэн тийм сайхан шүлэг байдаг шүү дээ тийм. Сэрэд харцах баг уншиндаа сумын зан шүлгийг. Сэрэд нэг явчих юм уу? Уншсан. Нөгөө бүхчүүдийн давалтан дээр нэг уншиж байсан. Тэж шүлэг нэг уншсан. Ер нь хаяа бүхний тайлбарын дундуур бас ганц уншдаг. Уншиж чад өгдөг тий. За тэгэхээр өсгөрөөд харцахын үед одоо аврагаас дараад нэг асууч яарц учраас өсгөрөөд харцах сумын зан цолыг хизээ авч байв. Хаана авч байв? 1999 онд Орхонтуу сумынхаа наатамд төрүүлж сумын зан цол залуу бүхэж байгаа сумын зан цол үртчихсэн. Ер нь сумынхаа баяр наатамд төрүүлээд сумын зан цол хүртэх
хөвцсөн тэр мөч бол бас их сайхан байт юм. Яг аригчаахын хилдэг шиг ингээд мөрөөдөд явж исэн байхгүй. Тэр нөгөө бүхүнээ тань сумынхан чи бие бинийгээ тань. Тэгэл хүн болгон баяр хөөрхөл. Хөл газар өрөхгүй юм тэнд чи. Дараа нь нөгөө сумын зам болцсны дараа таарсан хүн болгон за манай тэр заа ингээд тэр жоох нилээ ичих маягтай. Бас ч өгөхгүй нэг санаа зовоод нэг тийм эвгүй санагдаад. Тэгтэл сумын сумын зан гэдэг бол бас Монгол бүх барилдсан тэгээд сумын занаас дээш цол хүртсэн энэ бүхэл бүхчүүдийн хүсэж мөрөөдөж хамгийн ихний том зориг нь байдаг тийм босго цол юм болов уу гэж бодож явдаг. Мөнх таврга сумын заа. Тэгтээ бас ингээл сум болгон тэр сумын заа ингээл байж байгаа хүмүүс арай л содон харагддаг тий хөөхт байхт. Яг тийм гоё байдсан шүү. Тийм манай аав сумын заа цолтой. Тэгээ багаасаа л хоёр багныхаа дэрэгдээс аавараа цол дуудуулаад би доороо гурван эрэгтэй дүүтэй. Дөрвөлөө гоё алгадаад хаалганы хоёр талаас өрөөжөнгөө гертэ барилд галынхаа дээдл. Аавараа цол дуудуулаад тэгээ багаасаа бүхэн дуртай болж өссөн. Тэгэл аавыгаараа ерөнхийдөө сумын заа болчих юмсан гэдэг мөрөөдөл одоо ил одоо энэ бүх бүх сэтгэл үүсч бүх сэтгэлтэй болж яваа хүмүүсийн нэг айл одоо сумын заа цолыг бас мөрөөдчихил. Тэгээ 10 дугаар ангиа төгсөөд бас бүхий спорт руу биш өөр мэрэгжил хөөгд. Инженер болох зорилготой одоо сурчгаад 1 дугаар курсээ төгсчихөд 2005 онд Сумынхаа баяр наадамд төрүүлж цаан цол авч илээ. Тэгээд одоо тэр маань одоо манай аавын сэтгэлд бас их нийцж дараа жил нь шууд бүхийн сургуульд ирж орох одоо тийзээ бас давхар авч исэн. Тэгээд ирээдүйд одоо бас Монгол улсын авраг гэдэг цолыг хөрөх одоо тэр зүйлийг Сумын заан гэдэг тэр Сумын наадам төрүүлсэн жилийн наадам миний амьдрал их өөрчлөсөн гэж боддог. Тэгээ нэг өсгөхийн хилдгээр сумын наадам төрүүлж гарч нэг сум бүгдээрээ нэгийгээ таньдаг. Нэг л өөр хүн болцсон юм шиг мэдрэв. Нэг л том санагдал хэд үз. Сум жижигдээ. Заа онгоот л ерөөсөө. Сумандаа тийм нэг сайхан сүр ураатай заанууд байдаг шүү дээ. Нухтаа олон төрүүлсэн. Тэгээ бүр тэр заа ингээ бүр нэршсэн. Тэ. Заанайхан гэдэг ерөөсөө тэгээд. Заа ирлээ дээшээ суулгав шүү дээ. Тэр чинь. Аль заа нэг л гадны бүхшүүдэд хаалгаатай сумын заанууд их байна. Ямар сум орнууд л гэж барилдсан. Тэгэхээр сумын дотроо тэгэхээр хүний мөсөл мөрөөдөл гэдэг зүйл бас хэзээ манай аа бол аймагт ирнэ боч барилдаж үзээгүй сумандаа л болцоо барилдаж ирсэн. Тэгээд сумын зам авчаал дараад нь хот хөд газар үзэл ирэхэр нэг аймагын цолтол бүх болчих юмсан гэж мөрөөдөл. Тэгээд одоо хэн болгоны мөрөөдөл дэсийг өсдөг бас сайхан цолтоо тий сумандаа бол сайхан дүүрэн цол тий тий. Сайд нэг холын хөвжөр л дагүй сумын зам гэж өсгөрөөд өсгөрөөд арцсан ядаж нэг дөрвөн мөр яваад өгч хүн байгаа. Тэгээ би бас нөгөө бүгдийн санахгүй байж магадгүй. Дөрвөн мөрчлөгч. 1988 оны Болорд зам яруу найргийн наадмын 2 дугаар барьч ялгарсан. Чимэд дөрвөнгийн Мягмар сүрэн гэж Арангай аймаг яриад яруу найр гэчи. Сумын зам гэж энэ шүлэг. Бүхэн орчинд одоо бүхтэй ойрхон хүмүүс бол энэ шүлгийг ингээд сонсохоор дүтэнд нь тэр сумын наадам юм шүү дээ. Харагдах үү? Тийм л гоё. Шүлэг гэж боддгийн. Хол явж зодоглоогүй, хоторж барилдаагүй, армийн 3 жил аз дутаж алдарт ороогүй сумын зам. Аваргуудыг араадыгоор цоллоход өөрийгөө цолсон шиг баярлдаг, уяан алгаддаг бас дэвдэг сумын зам. Эмэл дээр төрсөн юм шиг эрэлд явж Эрибор харцхыг тэрлэгэн гандатл хээр дуулж мөр шинжиж өссөн бас өтлөх сумын зан. Хортойд сурсан ганц мэхэ хоройгүй хийдэг, хорсон ч бас хийдэг, хийхээрэн давдаг. Заргүйгээс залууг, зартайгаас зааныгч давдаг. Ганц тэр мэхэн гар дунгүй. Нотон жилийн наадамд ногт ганцгалж ирсэн хөрш сумын хөрстэй хүргэр цөстэй хүрэн эриг хүсэл бардам зан хүүхнүүдийн харц дуртай ч бас дунгуйлдэж хайж хоод манай тайхо гэж алгуулж хоод маргашин чирээгүй сумын зан. Дээш харсаж зодголвол дэвчээ нүгүйлэх сумын зан. Өөдөө өгсөж барилдвал өвөгдөн нүгүйлэх сумын зан. Хүүхдүүд энгэрхэлүүлж, хүзүүн дээрээ мордуулж,
сур элдэж, адуу дэллэж, сураг тавж эрэлдэй явж, сумандаал барилдэж, дандаам бишч түрүүлж таах хөдлсөн сумын зан. Хол явж барилдаагүй сумын зан, хоторж зодоглоогүй сумын зан. За сгэрэд барьцгатаа баярлалаа тэгээд. За 21 аймгийн төлөөлөл орсон гэд сумын заануудыг энэ барилдаанд сонгосон тэгээд. Яагаад одоо энэ сумын заануудыг сонгосон талаар сгэрэд барьцгатаа үзэгчтэй мэдээлэл өгвөл чухам энэ барилдаанд яагаад эдгээр заануудыг бас оролцуулъя гэдэг юм санал гарв. Ер нь 21 аймгаас барилдж байгаа залуучууд тэгээд энэ цаг үед Монгол Бүхий Өргөнд болдог сумын заануудын барилдаанд тогтмол оролцож байгаа. За сайхан би галбертай ирээдүйд бас Монгол Бүхийн өнгийг тодорхойлж Монгол Бүхийн хөгжлийг Монгол Бүхийн энэ сайхан ноён нурууг тээж авч явах ийм боломжтой ийм залуучуудыг бол сонгосон. За хоёр авраг аригчаах би гээд дээрний бүх судлаачид энтергээд ярилцсажгаад ер нь ийм ийм залуучуудыг бас байж болох юм байна гэд. Тэг ингээд сонгосон байгаа. Одоогор бол 24 сумын зам байгаа 20 аймгийн 24 сумын зам байгаа. Эдрээсээ бол одоо ингээд сонгоод одоо дөрвөн баг бүрдүүлээд за баг болгон дээр үндэсний бүхий энэ өв соёл, ёс заяаг дэг за уламжилт энэ сургалт за бас тэр баг сонгогдсон залуучуудын барилдааны уур чадвар, онцлог бидрээ суралцах юм юу байгаа юм тийм ээ. Бид нар тэр залуучуудад бас юуг сургаж, юуг нь өөрчилж бас ирээдүйн тэр хүний амжилтанд бас нөлөөлөх үстэм байдлыг гаргаж чадах юм гэдэг. Ийм одоо олон зүйлийг одоо гарсан ийм сургалтын тэгээ дээр нь одоо хоорондоо бас багаараа өрсөлдсөн ийм барилдаа болно. За сумын заанууд маань бол нэлээд тийм нуруулаг, дуруулаг одоо барилдааны ур чадвартай сүүлийн одоо энэ 3 жил дотор бол одоо боломжийн хэмжээний барилдаж амжилттай жилээс жилд одоо ахиж явж байгаа ийм залуучууд байна. За гэхдээ энэгээр заануудыг яагаад сонгосон талаар өсрөдөө харцаг тайлбарыг хүргэлээ. За тэгэхээр мэдээж одоо бүхэд ам авах бол цолныхоо ирэмт дарааллаар ам авчдаг. За энэ баг бүрдүүлэх энэ юун дээр бас нэг арай өөр бас нэг сонголт байх шиг байна тий өсгөрөд байгаа. Одоо яг энэ 24 нэрсээсээ харж байгаа Мөнхгота аварга маань сонгоно. Ангаа аварга маань сонгоно, Аригчаах сонгоно. Тэгээд би ингээд сонгоно. Харин нэг сонгохтой Аригчаах 2-2-ыг сонгоо явчихгүй. Харин яасан дээр үү? Нэг тий. Нэг нэгийг сонгоод явах уу 2-2-ыг сонгоод явах уу? Нэг нэгийг сонгоо явж байгаа. За нэгийг сонгоо. Тэгээд дараагийн эргэлтэн дээр нь бол доороосоо тэгээд дараагийн сонголт нь ангаагаас гээд ингээд өөрчлөлт үүсгэж сонгоод явчих. За тэгээд түгээ нэвтрүүлгийн сумын заануудын баг за Монгол Улсын авраг Скватер Мөнхгота авраг сумын заануудаас ер нь бол эндээс бас Мөнхгота аврагтаа барилжсэн зам бол их өөр байгаа бах тий. За нөгөө заал танхимын барилдаанууд тогтмол гарахгүй бас миний хувьд бас тийм байгаа бас сумын заануудаас нэлээд хүндирсэн. Зөвхөн үсгэрэд барьчих бас хасаа юм. Тэрээс манай Улаанбаатар хотод яг тогтмол барилдаж байгаа сар болгоны барилдаан гэдэг юм уу? Ерөнхийдөө бараг 7-800 сумын зам бараг хамрагдаж барилдаад байгаа шүү дээ. Тэгэхээр бүх болох зорилготой яг өнөөдөр амьдралаа бүхэд сэтгэлээ зориулсан ажил төрлөө болгоцсон байгаа 7-800 залуу гэдэг чинь бас Монгол өхийн хөгжил яаж хөгжиж байгаа гэдгийг харуулж байгаа. Тэрээс нь энэ залуучуудад зориулсан одоо ийм бүхэн яг ийм чиглэл юмнууд бас хийгдэж байгаагүй байна тийм үү? Яг сумын заанууд руу. Тэр нь жоохон дээш нэг улсын цолтой бүхчүүд рүүгээл орсон яваад идэг тий. За тэгэд нэг нэгээрээ сонгоо явчих тий. За тэгээд. Тэгээ манай энэ нэвтрүүлгийн зорилго чинь бас нөгөө багууд хооронд халд барилдана. Тэгээ энэний цаана одоо үр дүнгийн нөлөө бас тэр багууд одоо бас зорилттой юмнууд руу одоо боод чиглэсэн юмнууд олон юмнууд хийгдэх учраас нэлээд сайн хүмүүс сонгох бол бас яа гэх юм бол гэтээ ерөнхийдөө хоорондоо бас ойрлцоо тий ур чадвар ойрлцоо гэдгээр нь өсөх бас нэлээд голчл сонгосон байх. Тэгэхгүй бол одоо төрхий үсгэрэдүүтэй яг өнөөдрийн төвшөнд ин хэдтэйгаа бас дүүсгэргүй залуучууд бас байгаа бах тийм үү чирэгдэхээр багийн барилдаа учраас тэр олон талаар нь хар сонгосон байх. За тэг би эхний хүний одоо Мөнхгот цэрэн гэдэг энэ залуу сонгоё.
Хөвсгөл аймгийн цагаан гүр сумын гарэт өг сумын зан Мөнх Баттийн Цэрэн 2018 онд сумын зан зөвлөртөж 2019 онд баталсан. Биеийн өндөр 100 ер, биеийн жин 112 кг. Сумын зан зөлтө өгчүүдийн барилдаанд 1 төрөө, 1 үзүүр, 2 их шүүг, 2 шүүгэрсэн. Хөвсгөл аймгийн цагаан гүр сумын Бээжин аваргын удмын залуу тий. Мөнх Бат гэдэг овогтой юм. Тэгэхээр за тийм биш дээ бас тий. За дараагийн сонголт Монгол Улсын аварга орхи ангаа аварга. Өндөр мөндөр болгоод бас ер нь харьцангуй танилддаг хүмүүс бас нэлээд байгаа бах тий. Аа байгаа баг. Ер нь баг бүгдийн шихуу тань наа. За би төгсөрдөн гэж зарласан. Орхон аймгийн баян өндөр. Орхон аймгийн Баян Өндөр сумын яриад өг сумын зан Дэнзэн Шаравын Төгс Сэрдэн 2014 онд сумын зан цолт хүрдэж 2017 онд зан цолоо баталсан. Биеийн өндөр 174, биеийн жин 91 кг. Сумын цолт олон залуу хүчүүдийн барилдаанд нэг удаа шүүгэрсэн. Төгс Сэрдэн за Төгс Сэрдэн заныг сонгож байгаа үндэслэл ер нь яагаад Төгс Сэрдэн заныг та сонгох вэ? Хоргийн барилдаа очирс бас хурдан барилддаг хүмүүс байл. Зүгээр юм ааш. Юу танихгүй шинэ хөтөлбөр. За. Дорхон аймгийн за Дэнзэн Шаравын Төгс Эрдэнэ сумын заануудын барилдаанд энэ өндөр хід үү? Нэг шүвхтөө. Нэг өндөргүй те. 173. Аа нэг хөл аваад байдаг юм уу? Тий, хөл аваад. Чөлөөтийн залуу юм байх те. Одоо бас чөлөөтийн улсын аварт барилдсан явж барилдсан. Тэгэхээр бас цагаан өрийн сэрэмч 91 гэж шүү бас өндөр залуу 91 90-өсгөх хэрн бас сонгохдоо бас нэг нурууг бас нили харсан юм шиг үлээ тий галбир хийц бас их сайхан тий за аргачаа гард за би одоо сайхан олон цаануудыг хараа сууж байна тэгээ бас манай энэ төслийн хүрээнд одоо ингээд сайхан ирээдүйн болсон залуучуудаа ингээд хувааж одоо баг болгож ирээдүйн нүүр цараа болох хүмүүсүүдийг ингээд сонгож барилдуулах чинь энд их дуртай таатай байна дээрэс нь зөвхөн барилдах амжилт гэхээс илүү бас энэ залуучуудаа бид нэг Монгол өхийн жудаг ёс одоо биеэ хэрхэн авч явах уу гэдэг талаас нь нөлөөлөе гэдэг юм одоо зорилгыг бас их агуулж байгаа гэдэг бас энэ дашрыг дэлхийг хүссэн юм аа тэгээд аа би одоо энэ дотор сарж байгаа энэ Сүгрийн Дорж Холом гэж Өмнөгов аймгийн Манлаа сумын яриад Өмнөгов аймгийн Манлаа сумын яриад өг сумын зан Сүгрийн Дорж Холом 2022 онд сумын зан цол өртөж 2022 онд сумын зан цолон баталсан. Биеийн өндөр 177, биеийн жин 83 кг. Сумын золото өгчүүдийн барилдаанд нэг төрүүлсэн. Нэг төрүүлсэн, 1000 бүхэд төрүүлсэн залуу. Тийм, 1000 зааны барилдаа. Би энэ үг авъя гэж бодож байна бас тий. 1000 сумын зан төрүүлсэн. Тий. 100 туудагийн барилдаа тий. Данкуудтайгаа барилдаад тэгээд тэр нь төрүүлсэн залуу. Насны өвч ус их залуу хол шүү дээ тий ер нь жоохон нас хэдтэй юм бэ 2000 он байна уу тий нэг 20 та тий 23 12 тал тийм хөө залуу байсан за өсгөрөд дүү харцаг бол ер нь баг шууд сонгочих байлгүй дээ яг тулаад ирэхээр бас хэцүү болоод хэцүү болоод явд юм байна өсгөр яг нэг бүгдийн мэдж байгаа учраас юу вэ гэж жоох хаширлаа тий Нээлжинд бол хамгийн түрүүний миний сонголт бол Түмэн Насан. Түмэн Насан уу? Тий. Ус аймгийн Малчин сум. Ус аймгийн Малчин сумын яриад өг сумын зан Эрдэнэ Төгтхийн Түмэн Насан 2016 онд сумын зан цол хүрдсэн. Биеийн өндөр 178, биеийн жин 110 кг. Сумын золтуулан залуу хүчүүдийн барилдаанд 2 төрүүлж, 1 үзүрлэж 7 удаа шүүгэрсэн. За Түмэн Насан ч яахгүй сайн барилж байгаа. Тэгэд яагаад хамгийн түрүүний сонголтоор бас Түмэн Насан заа нэг сонгож байна? Тэгэ Дархуул аймгийн Овс аймгийн Уугуул. Аха. Тэгэ Дархуул аймаг Саамжуудаа их сайн барилж исэн юм залуу хүлээ. Тэгэд ер нь бол нөгөө ямар ч драфтн дээр номер 1 сонголтууд бол байдаг шүү дээ тийм тэгэлгүй яах вэ тэгээд тийм учраас л ер нь бас сонглоо тэгээд дээр нь одоо энэ
барилдаанд бэлтгэхэд одоо гараа дэвээ талбай дээр бие авч явах байдал барилдаанд өөрийгөө бэлтгэх гэдэг нэлээ олон зүйл дээр бас ажиллах учраас бас нэг хараад хэлмээр юмнууд байдаг. Тэгээ трийгээ бас бодоод ингээд За ингээд манай дөрвөн оролцогч маань ихний дөрвөн сонголтоо хийлээ. За драфт 2 гэж. За ханга авраг дараагийн ихний сонголтыг. За би Сэлэнгийн зүүн бүрийн Амархөө гэж. За Сумын зам Амархөө. Сэлэнг аймгийн баруун бүрэн сумын ариадаг Сумын зам Амар санаагийн Амархөө. 2017 онд Сумын зам зол үрдэж 2022 онд хоёр удаа Сумын зам цолон баталсан. Бийн өндөр 179, биенжин 94 кг. Сумын зултаа болон залуу хөвчүүдийн барилдаанд 4 удаа шүүгэрсэн. Сэлэнг аймгийн баруун бүрэн сумын санаагийн Амархөө. Баруун бүр. Баруун бүр. За ханга аврагы 2 дуусар. Тэр нь амархуутай барилдаж үзчихсэн. Барилдаж бол үзээгүй. Үзээгүй таарна. Унаа холтой. Унаа холтой. Тэр нь бол барилдааны сайн мэднэ. Ер нь мэднэ. Том цолтой бөхчүүдтэй бас их сайн барилд гарагдаад байна шүү. За дараагийн сонголт аргачаа гард. За хардсан сон. Бас нэрэ зарим нь бас ганц нь танихгүй байна хөөхдөд. За би говьтай Тач Тэмбэрл гээд залууг сонголоо. Говьлт аймгийн Дэлгэр сумын ариа төх Сумын зан Инг Жиргалын Тач Тэмбэрл 2019 онд Сумын зан цол хүртэж 2022 онд зан цолон баталсан. Биеийн өндөр 176, биенжин 100 кг. Сумын зултаа өгчүүдийн барилдаанд нэг төрүүлж 4 удаа шүүгэрсэн. Тач Тэмбэрл заныг сонгосон. За дараагийн сонголт үсгэрэд барьцсан. Обийн Төв аймгийн Бүрэнги Болорж Авь Отхон Баатар. Отхон Баатар. Том Отхоо. Төв аймгийн Эрдэн сумын ариа төх Сумын зан Болорж Авийн Отхон Баатар 2017 онд Сумын зан цол өртөж 2022 онд хоёр удаа Сумын зан цолон баталсан. Биеийн өндөр 187, биенжин 120. Сумын зултаа болон залуу хүмүүсийн барилдаанд 5 удаа шүүгэрсэн. Сумын зан шүүгрөөд үдийн гэхдээ шүүгийн дөрөв үзүр төрөнд үлдэж үзээг байх уу дэлгэрийн зарим нь. Энтий 3 үзүр. За абсгрэд үрцсэн хоёр дахь сонголт 5 шүүгэрсэн юм биш үү? Тийм баг. За мөнх тавраг. За. Надад тэгэл ерөнхийдөө өөрчлөлт залуучууд байгаа юм чинь бас сургаж бэлдээ сайжруулчих юм чинь. Хамаагүй л аваа явчихын тө тээ. Энэ залууг авчт юм уу? За зургийг нь харж байгаа давраг. Дэлгэрийн зэрн юм уу? Зэрн юм. Хинтээ тий. Хинтээ аймгийн Галшир сумын ариадаг Сумын зан Дэлгэрийн зэрн юм. 2013 онд Сумын зан зол өрдөж 2018 онд хоёр удаа зан цолон баталсан. Биеийн өндөр 185, биенжин 100 кг. Сумын зултаа болон залуу хүмүүсийн барилдаанд 3 удаа үзүрлэж 7 удаа игшүүгч ялгарсан. За дэлгэрийн цэрний ямчин бас ер нь удаан барилдж байгаа бох шүү дээ өсгөх. Тий, жудо их сайн барилдж байгаа 90 хасгцууд. Тэгээ сумын занд 3 үзүрлээд 7 шүүгүүлсэн. Төрүүлж ерөөсөө чадахгүй. Аймгийнхан баяр наадам 5 4-ийн даваанд 3 жил үнсэн баг. Их гой цэвэрхэн тийм уран барилддаг. Ганганч тийм галбертай залуу. Скватер би Сэцэн хааны нөгөө мөр ирэн чи авраг. А зөв. Удам юм бөх. Авраг ер нь удамтай л хүмүүс бас. Сонгоод иш. Дандаа аврагын удам байна тий. Нүд бас өөр байдаг юм байна. Харж харж байгаа цэрн нэмийг сонгосон бас. Том аврагын удам сонгоч. Ер нь би хагийн бас нилээ харж байгаа аврагыг сайн сонгоч уу. Тэглээ. За. За ингээд 2-2 сонголт хийцсэн байгаа лөө. За. За 3 дахь сонголт аргач хаас эхлэх үү. За яг аригч харж байгаа хөрн. За би энэ Дундгийн Амглан Баатар гэж зүйл байна. Дундгийн аймгийн Эрдэнэтлээ сумын ариа төх Сумын зан Ямс сүрэнгийн Амглан Баатар 2021 онд Сумын зан цол үрдсэн. Биеийн өндөр 183, биенжин 111 кг. Сумын зултаа хүчүүдийн барилдаанд нэг удаа шүүгэрсэн. Нэг ч нэлээ сайхан чацтай залууд байх тий. Тий нэлээд өндөр. Тэр нь бас багц сонгогч байгаа зануудынхаа талаар төлхөө мэдээлэл авахыг
хүсвэл бас скрэдд харцгаалууд эрт нэлээд сайхан дэлгэрэнгүй бодсон бөхшил байсан. Сайхан зэрэг том аралтай жолоод залуух тий. Батнасангийн зэдүү. Аа за. Тайлбарлагч. Тий. Оо зү зү. Өсвөр үе залуучдын үсээр 3 мөнгө медальтай. Оо за. Сумын занд 2 шүү гүрсэн. Тийм байна. Заргчжихийн сонголт 3 дахь сонголт нь болчихж байгаа. Дундгов аймгийн Эрдэнэлээ сумын яриадаг сумын зан Нэмсүрэнгийн Амглан Баатарыг сонгосон байна. За, өсгөрөөд барцга. За, би Нямдэржийн Хаян Хэрва гээд Ховд аймгийн Цэцэг сумын яриад. Ховд аймгийн Цэцэг сумын яриадаг сумын зан Нямдэржийн Хаян Хэрва. Биеийн өндөр 186, биеийн жин 105 кг. Сумын золтуулан залуу хүчүүдийн барилдаанд 2 удаа шүүгэрсэн. Залуу авраг дээр зургуул адиг хөөгшин шив. Хаяа яруу сонслоо. Өсгөх хэрэг мэдээ юу сайтай дор дорны атчих шүү. За өсгөрөөд орцсон хаян хэрва зааныг авсан. Хаян хэрва зааны талаар бас ханга авраг бол нэлээ сайн мэддэг бах те. Тэгш нутаа ус үлтгэх сургалтаа. Ханга авраг юм бас. Сүүлийн нэг 2 жил баг ханга аврагт үлтгэл хийж байна те. За. За мөнхөт авраг. 3 дахь сонголтын дээр ирсэн дээ. За энэ зургнуудаас та бас үзэж болно. Тий, би одоо энэ зураг үзэж байгаа л яач. Өөр энэ авраг морго удам хүмүүс. За бас та нэг гаргаад иржээ л. Авраг одоо өөрөө харж байгаа л гаргаад ирвэл бас л нэг аврагын удам л гарч ирнэ. За хаян хэрва сонгогдсон. Төмөн насан сонгогдсон байгаа. Энэ сонгогддог. Тоноохын. Наачин сонгогдсон. За энэ залуу байна. Энэ хэм билээ? Аранга Эрдэнэжилэн. Аранга аймгийн Үлзий сумын ярэдэг сумын зан Дасцивгийн Эрдэнэ чулуун 2020 онд сумын зан цол үрдсэн биеийн өндөр 175, биеийн жин 95 кг. Сумын золтоолон залуу хүчүүдийн барилдаанд 1 удаа шүүгэрсэн. За Аранга сумын зан Эрдэнэ чулууныг Дасцивгийн Эрдэнэ чулуун 1 шүүгтөөл гэсэн. Аранга бас олон аваргуудтай дээгүүрээ цус орцсон. Аврын аваргууд байс л байгаа. За мөнхөт авраг 3-аас Эрдэнэ чулууны сонгож авлаа. Яг би өөрийнхөө шавнырыг авснаас илүү бас өөр хүмүүс тэгвэл бас сонирхолтой тий. Таны шиг хүмүүс тий. Одоо өөр хүмүүсээс бас аргаар үл сурах хэрэгтэй тийм ээ. Мөнхөт авраг сая бас Эрдэнэ чулууны сонголт ер нь бас зургийг харж аа л. Тий энэ би сумын заануудын барилдаа энэ сүүлийн үеийн баг үзэж амжихгүй явах. Ер нь аргачлах одоо энэ аргачлагаард Эрдэнэ чулууны талаар бас таны шав юм байна шүү дээ бас нэг барилдаа ингээд зүйлээсэн товчхон бас аврах тос нэг ер нь Эрдэнэ чулуун чөлөөт цоор тавьгад. Тэгээ чөлөөтийн ер нь хөл гарт нэлээ явна бас өмсөн хурц уран барилдаантай. Айтахан. Одоо том уу гал. Одоо үлзий сумын л үндэ тэр одоо дээдлийн мундаг арслангуудын удам байж л байгаа бохс тийм. Үлзий чинь тэгээд талда мундаг арслангууд олонтой шүү дээ. За ингээд 3-3 сонголт хийцсэн байгаа лөө. Тийм байна. Би 3 ханга авраг 2 соц. Тийм тийм. Одоо 3 дахь сонголт ханга авраг. За би Ус аймгийн Хэрэгс сумын ярд. Хишиг даваагийн Бомбаяр гэсэн. Ус аймгийн Хэрэгс сумын яриад өг сумын зан Хишиг даваагийн Бомбаяр. Биеийн өндөр 175, биеийн жин 100 кг. Сумын золтоолон залуу хүчүүдийн барилдаанд 1 төрүүлж 3 удаа шүүгэрсэн. За Бомбаяр заныг ханга авраг та сонглоо. За Бомбаярыг ер нь та бол барилдааны нь бол мэдэх байх тийм ер нь тань тий. Бас ер нь энэ заанууд дондаа бас нэг жоохон арай бас нэг жоохон туршлага илүү заануудын нэг байх. Гэхдээ бас нэг тимч оо сайхан барилдаа шүү ер нь. Аа тий. Бомбаяр тэмцэлтэй. Заанууд дотор олон жил барилдаж байгаа шүү тий. Тийм байх. Нилээд жил барилдсан. Нэг төрөвтэй гэж. Энэ бол энд байгаа энэ 24 залуучууд ихэнх нь л нэг юм уу эсвэл хоёрын даван дээр баг ханга аврагын аманд тийм залуучууд байх шиг байна тийм байх тий. За дөрөв дэх сонголтыг өсгөрөөд барцга. Эхлүүлнэ. Тийм байна. Би энэ Овс аймгийн Зүүн Хангай сумын яриад Бүрв Баатрыг сонглоо. Овс аймгийн Зүүн Хангай сумын яриад өг сумын зан Ганбаатрын Бүрв Баатар 2019 онд сумын зан цодыг хүртсэн биеийн өндөр 186, биеийн жин 105 кг. За өсгөрөөд барцга. Бүрв Баатар. Ганбаатрын Бүрв Баатар. Их өндөр залуу байсан тий.
Энэ юм уу залуу? Турбаатраас надтай бас хамаатан залуу. А аврагын удмыг аваа. Яа, турбаатар сонгох байдг нэг нь бас төрөө харагдаж байгаа шиг. Бас нэг өөр нэг нь авал гэдэг. Манай Бацуур авраг дээр одоо илтгэл сургалт хийж. А зөв зөв. Сүүлийн нэг жилийн хугацаанд бас нэлээд сөрхий бас барилдааны өөрчлөлтөөрөө бие харамт нь өөрчлөлт орж байгаа бас. Сөрхий хөөрж байгаа. За ингээд хаанга авраг дөрөвдөг сонголтоо хийсэн. За өсхрөөдөө харцах Пүрбаатарыг тэглээ. Тэглээ Пүрбаатарыг сонгосон. За Мөнхөт авраг. За дахиад зургнаас харж байгаа л. Тав дахь нь болж байна уу авраг нь? Одоо миний дөрөвдөг дөрөвдөх болж. За Аранга нэг хөвсгөл нэг Хинтээ нэг арга байхгүй гурван Монгол голомт гурван том нутаг хоёр том аваргын удмыг аваа гэсэн байна. Аргач агаар тэр нь Говийн аймгаас байна болцсон. Одоо Говоос нэг хүн аваад байна. Говоос хүн байна уу? Гов зөмбөр байна. Өөрч одоо Говоос бас үлдээг байх шиг байна. Зүүн Говийн чинь торж аваагдсан. Жаах сонгосон. Дунд Говоо аргач жаах сонгосон. Тийм байна. Гов алтаагаас сонгосон. Гов алтаагаас сонгосон. За одоо энэ ямар залуу? Өөр анган Батэрдэн. Энэ ямар насны залуу вэ? Энэ нь бас их сайн барилддаг, олон үзүүрлэн шүгүрсэн. Тийм залуу. За нас одоо бас 25 6 хавцаа байна уу да тий? Батэрдэн чинь. Энэ бол Дорнтын төгс жаргал гэдэг залуу. Анар зааны шив. Энэ өвгөнгүй арцгийн удам, Скватри уул баян зэбр гэдэг чинь. Энэ залуу юу? Тий. Жижигвтерхэн гэхдээ их уран барилтай те. Хөл их юм их сайттай тийм залуу. Шагаш хэл зацсан шагаш хэл. Манайх жоохон дундж юм ихтэй залууч сонголоо дээр юм. Метр 91 хамгийн өндөр нь танаа байна. 91 зөв те. За энэ Скватрын залуу ч. За сумын зан соёс хүн зэвэр гэдэг Мөнхөт таврга сонглоо. Скватрын аймгийн Уулын сумын ирээдүг сумын зан соёс хүн зэвэргэд 2014 онд сумын зан залуурдж 2016 2022 онуудад сумын зан цолон баталсан. Биеийн өндөр 175, биенжин 80 кг. Сумын золтой олон залуу хөвчүүдийн барилдаанд нэг төрүүлж 5 удаа шүүгэрсэн. Скватар аймгаас аймгийн зан цол анхны одоо том цолоо бас өгсөн. Тийм тий, тааша нэр Скватар аймгийн зам болж байсан шүү дээ. Скватар аймаг гэдгийг одоо бодоход би энэ Багнуур хавьд байгаа гэж бодлоо. Паз автобусын суудсан. Шорон замаар зүг яаж явж очсон бэ? За ханга аврагын сонголт. За. Отгон Баттийн Баяр Жаргал гэдэг Аранга аймгийн хайрхан сумын цолоо сонгож. За сумын зам Баяр Жаргалыг Аранга аймгийн хайрхан сумын ирээдүг сумын зан Отгон Баттийн Баяр Жаргал 2018 онд сумын зан цолгурдсан биеийн өндөр 181 биенжин 97 кг. Сумын золтой олон залуу хөвчүүдийн барилдаанд нэг удаа шүүгэрсэн. Тийм айгүй гоё дайч барилдаантай. Саяхан нэг барилдаанд энэ хоёрын даваанд бас надтай барилдчихсан. Баяр Жаргал уу? Тийм. Нэр мэдэх учраас авч. Гэхдээ одоо бас энэ миний бодлоор бол би ийм сумын зан байсан бол надад бол маш гоё одоо нэг ховор завшаал олдох гэдэг юм л дэн сайхан аврагуудтай, энэ сайхан гарт харцгуудтай бас нэг бэлтгэл хийгээд ингээд багт нь ороод явна гэдэг. За аргачаа гард. За. Харж ил байна. Бас яг зүйл рүү болсон чинь танихгүй зарим энэ. Дараа нь зүгээр. Бум бочр гэсэн юм за. Бум бочр. За энэ дарахны мөнхөөр гэдэг. За энэ завхны хант сүрэн. Хамгийн өндөр нь наад мөнхгүй хамгийн намхан ширэн давг бол тарах байх. Нөгөө хамгийн намхан ширэн давг булганы залуу. Хамгийн жинтэй нь одоо хин юм бэ? Том баатар болох юм байна уу? За энэ өвөр ханган баатар гэх юм байна за. За энэ наадлийнхэн энэ нэг залуу төгсч жаргал. За энэ баян онгорын совж юмц гэж одоо сумын зан дорыг хамгийн олон шүүхтэн байх шүү дээ. Энэ нэг нэ. Төгсч жаргал. Дорндын наадлийн. Таны сая асуулт. За. За тэгэхээр аргачаагаар зана заанууд тэх зургийг нь харлаа. Энд дундаасаа тэгээд аа. Сонголоо тийм ээ. За би дормдын даш балуурын төгс чаргал гэж залуу.
Дорнод аймгийн Дашуулбар сумын ярэтөг сумын зан оргилын төгс жаргал. Бийн өндөр 180 бийнжин 98 кг. За Дорнод аймгийн Дашуулбар сумын ярэт сумын зан оргилын төгс жаргалыг харагч агаард сонгож байна. За одоо сүлийн хүмүүсээ сонгож авах юм байна штэ тий. Одоо өрөөсө 5 сумын зан үлдсэн. Эсвэл сонгоно штэ одоо. Хөө одоо аврах сонгоно. Зургийг явуулч. За аврах зургийг харж агаад. Зураггүй нөхдөд бас үлдээд авах хэрэгтэй байна. Тийм байна. Дөрөв дөрөв сонгоцсон байгаа тий. Өнгийн чинь дөрөвтөө сонгосон. Энэ залгууч. Батэрдэн. За Өвөрхангийн Батэрдэн. Өвөрхангийн Сант сумын ариадөг сумын зан Дамтын ямын Батэрдэн. 2014 онд сумын зан цолыг өртөж 2018-2020 онуудад зан цолон баталсан. Бийн өндөр 175, бийнжин 88. Сумын цолтуулан залуу хүчдийн барилдаанд 3 удаа үзүүрлэж 4 удаа шүгэрсэн. Дамтын ямын Батэрдэг мөнхөт авраг багийн 5 дахь сонголтоор авч байна. За ханга аврагын 5 дахь сонголт. За. Одооч цөөх үлдчихлээ тий. За энэ Амглан Баатарын дорж дэрэм гээ дарангаан цэцэрлэгийн сумын зам бас хамгийн дор байгаа тэр. Чи дөнгө зөвлөв. 2001 юм уу тий. Арангаас нэг авцсан. Одоо өөр аймагаас авъя да. Би ч ихсаас нутгаасаа Баян онгороос байна. Завхнаас байна. Булган, Говь, Сүмбэр, Баян онгор, Завхан, Дархан. Сайн бүгд энэ. Төвийн ширэн дав гэж байна. За булганы Рашантын сумын зан. Булган аймгийн Рашант сумын гариадөг сумын зан Амар Уйсгалангийн ширэн давг. 2017 онд сумын зан залгуурдж 2021 онд зан цолон баталсан. Бийн өндөр 172, бийнжин 98 кг. Сумын золтуулан залуу хүчүүдийн барилдаанд нэг шүгэрсэн. Ширэн давг. Алтрын. Тий. Алтрын залуу тийм ч юм уу ширэн давг чинь. Хамгийн амхан нэг. Тий. Хамгийн амхан. Хамгийн амхан гэж байна. Сүрэн улсын аврагын хүрэл медальтай. За аргачхайхан дараагийн сонголт. За. Зураг авах уу? За тий. Одоо энэ зураг ер нь цоорчлөө шүү. А зурган дээр удраас харна. Энд юм лээ. Мөнхгүй дарахны. Энэ эдний шүгхтэй. Наад сумын занд шүгүр дамжааг байгаа. Гэтэ метр 93, 94. Тийм үү. Жудаагаар нэлээд сайжирчихсэн. Одоо жудагийн үндсний шгшээ баг. Нөгөө тийм үү. Яг нэг гончгоо алтан баг нь мөнхгүй гол цогөл. За би түүний мөнхөр явлаа. Дарахны мөнхөр байна. Тийм. Дарахмуул аймгийн Дархан сумын ариадөг сумын зан Баттогтхийн мөнх баяр. 2018 онд сумын зан зад хүрдсэн. Бийн өндөр 194, бийнжин 94 кг. За харагч агарт. Өөрийнхөө шавнараа сонгохгүй. Өөрийнхөө өндрийг л ирээсээ авахгүй. Өөр хүмүүсээс авах бас үлгэрчээ. За сгэрэд орцог. За сонгогдоогүй хин үлдээ. Хан зүрэн сов жамц. Хан зүрэн сов жамц Жардамбек. Дөрж бол. Дөрж дэрэм. Дөрж дэрэм. Тэгээд энэ залууч. За ерөөсөө ийм сонголт үлдээ. За. За сүүлийн үед бас манай Баян Улгийн аймагт үндэсний үх их сайн өгч байгаа. Аа. 2 3 ч газар тийм өсвөр залуучуудын сургалт явагдав. Өсвөрийн улсын аврагт Баян Улгийн хүүхдүүд ирнэ аягүйх медаль нь тарааддаг болсон. Тэг бид тэр Жардамбек. Жардамбек. Баян Улгийн аймгийн Цэнгэл сумын ирээдүг сумын зан Хумарын Жардамбек. 2019 онд сумын зан цолгордож 2022 онд зан цолон баталсан. Бийн өндөр 178, бийнжин 96 кг. Тэр нь одоо Жардамбек зааны талаар та бас заануудын барилд
сайн хэлж барилдааны юуг нь бол үндэ мэдэхгүй. Сайхан шар залуу байсан. Жардан Бэк, Жинсбек гэд хоёр байсан. Жардан Бэкийн сонгоч юу? За ингээд бүгчүүдийн манауд 5-5 сонголтыг хийсэн. За одоо 6 дахь буюу сүүлийн сонголтоо манай бүгчүүдийн. За ингээд сүүлийн сонголтыг ханга аваргаас эхлэе. За одоо Сумын занд орж дэрэм, Сумын зан бом бочор, Совд жамц, Хант сүрэн гэд 4 зан байна. За. Энэ говь сүмрийн залуу хэдэн оны залуу? Бом бочор 2000 ха. Тийм. За энэ залуу энэ бот интертэл зүг яг улсын аврахт барилдчихсан юм даа. Говь сүмбэр аймгийн сүмбэр сумын яриадаг Сумын зан өнөр цэцгийн бом бочор 2018 онд Сумын зан зал үрдэж 2019 онд зан цолон баталсан. Биеийн өндөр 191, биеийн жин 140 кг. За хангаа ураг Сүмбэр аймгийн Сүмбэр сумын яриа Сумын зан өнөр цэцгийн бом бочрыг сонгож байна. За харагчаа гард. За би дөрж дэрмийг авчих та. Сэлгэнт. Тарын шава үлд Нот үлдээхгүйсэн юм. Үлдээж үлдээж болох уу? Өөрөө л мэдээ. Таны л сонголт. Авчиж болно үлдээж болно. За үлдээж хэлэх үү? Тэ хамт хэлж юм чи тэ. Бас би одоо энэ одоо ямар сонгох юм бэ? Сонголт авахгүй. Хамгийн түрүүд сонгосон учраас хамгийн сүүлд сонголт авах. Би хамт сүрэн байна. За завхны сумын зан хамт сүрэн. Завхан аймгийн Дөдөвтэй сумын гэрэдэг сумын зан Дэмбэрэл Дуржийн хамт сүрэн. 2011 онд сумын зан цол үрдэж 2012, 2013, 2015, 2022 онуудад сумын зан цолон баталсан. Биеийн өндөр 175, биеийн жин 108, сумын золтой болон залуу хүмүүсийн барилдаанд нэг удаа үзүүрлэж, дөрвөн удаа шүүгэрсэн. Өсгөө хата хоёроос хийх нь шүү, тийм ээ. Тийм ээ, үлдээ ярьсан хэрэг. Чи зургаа явуулчих яваа. Ерөөс совж юмц одоо дорд дэрм хоёр л. А тийм, тэр хоёр л. Тийм. Совч юмц насаар болоод өсгөх тэрийг авчихгүй. За би юуг нь яач юу? Одоо юу нөгөө баг маань 5-5 хүнтэй яг үнцэн барилт 5-5 хүнтэй. А гэхдээ бас 6 дахь одоо сонголт байгаа. Сэлгэний гэж одоо ойлгуулж байна. Үнцэн багт жорж болно. Бага одоо яаж бүрдүүлж яаж гарах бол нөгөө тухайн та бүгдийн л одоо шийдвэр. Цаа шийдвэр байгаа. Тэгээд энэ одоо хамгийн сүүлд хоёр үлдсэн сонголтын дээр бол би тэр хоёр сонголтоос аврагыг төвлөе сонгож байгаа. Тэгээд үлдсэнгийн нь бол би багт авъя гэх. Аа энэ үлдсэн хоёр хүмүүс нь бол Баянгор аймгийн Ариа Цумын зан Совд Жомц гэдэг залуу, Инхтэй өвний Совд Жомц гэдэг Баянгорын жаргал нэгтэй. 16 байна уу 17 удаа л ямарч байсан Цумын зан чигүрсэн юм залуу. За Арангай аймгийн Ариа Цумын зан Дорж Дэрэм гэдэг чилөөд бүх барилдж байсан, боливолоор бас их сайн тоглож байсан. Гой сайхан тийм бие галбарттай сайхан хийцтэй. А барилдааных нь одоо амжилт бол арай бол энэдтэй бас. Аа. Одоохондоо бол одоо бас нэг сумын зан цөөхөн ч барилдсан баг. Насаар бас их баг ийм залуу байгаа. Тэгээ энэ хоёр залуугаас л аврах сонготоо. За би дорж дэрэм нь авчих. За залууг нь. Арангай аймгийн Цэцэрлэг сумын гарэдэг сумын зан Амглан Баатарын дорж дэрэм. 2022 онд сумын зан цол үрдсэн. Биеийн өндөр 188, биеийн жин 104 кг. За мөнхөө таврга дөрж. За совд жамц манай багт үлдлээ. Үлдлээ. Арай туршлагатай хүн өсгөх хэрэг байвал. Ер нь бол тэгэл баг л хамгийн залуу, хамгийн туршлагатай хоёр нь баг хамгийн сүүлд тунаад үлдчихлээ шүү дээ, тий. Баянгор аймгийн Жаргалан сумын гарэдэг сумын зан инх тайвны совд жамц 2009 онд сумын зан цол үрдэж 2010 он, 2016 он, 2018 онд хоёр удаа Сумын Баяр наадамд төрүүлж зан цолон баталсан. Биеийн өндөр 172, биеийн жин 100 кг. Сумын золтой болон залуу хүмүүсийн барилдаанд хоёр удаа үзүүрлэж 15 удаа шүүгэрсэн. За ингээд бүгчүүдийн маань хувьд багаа сонглоо. Ер нь одоо сонгосон багууд дээр өсгөрөөдөө харцгаа одоо ягад үсгэрэдөө харцгаа нэг гэхээр нөгөө сумын зануудтай ойрхон байдаг одоо танаас ингээд асуугаад байгаа шүү. Тэрийг та бас ойлгоорой. Ер нь багууд сонголтон дээр ер нь хамгийн чанга сонголтыг ер нь хэн хийсэн гэж таны хувьд харж байна.
ер нь бол ур чадвар өрсөлтөө бас ойролцоо залуучууд учраас нэлээд тэгшхэн тэмцэг дуваагдсан сонирхолтой юм болох ба. А барилдаанаас илүү энэ үндэснийхээ өв соёл, Монгол бүхий уламжил, жуудаг, жаягдаг энэ ирээдүйд энэ залуучуудад одоо тэр амжилт үзүүлэхэд нь одоо нөлөөлөх үүц тийм одоо өөрчлөлтүүдийг өгч чадах ийм сайхан арга хэмжээ, ийм сайхан нэвтрүүлэг болох ба. Дан ганц энэ сонгогдож энд орсон залуучууд гэлтгүү энэ нэвтрүүлгийг үзсэн энүүгээр одоо дамжуулаад Монгол бүхөөр, Монгол соёлоор, Монгол одоо уламжлалаараа одоо ингээд дамжиж суралцсан бас олон хүмүүст хүрч нөлөөлсөн, өөрчлөлт өгсөн ийм сайхан нэвтрүүлэг болох байха. Хүссэн хүсээгүй 3 цагийн хэлхээсэн дээр бол ирэх одоо он жилүүдэд 10 байхгүй залуучууд Монгол бүхийг авч явах үүрэг нь бас ирнэ. Тэгэхэд бол одоо бидний энэ төсөл энийг санаачилж хэрэгжүүлсэн, энд оролцсон хүмүүс юм бас ажлын үр дүн бас гарах байха гэж миний хувьд бодож байна. Мөнхөт аваргын сонголт хоёр том аваргын удам. За тэгээд дээр нь Монгол одоо бүхийн голомт нутаг Араагүр ханга. За тэгээд одоо их тийм барилдаанч, хамгийн тийм барилдаанч тийм одоо залууг сонгосон байна. За ханга авраг бол энэ цаг үед өөрөө яг эд барилдж байгаа хүн болохоор бүгчүүдийн барилдааны онцлог. За цаашид тэр хүний өөрийнх нь одоо бус багуудад сонгогдсон бүгчүүдтэй барилдахтаа гаргаж чадах тэр өрсөлдөх чадварыг бас их харж сонгож байна. За аригчаахын хувьд бол ер нь тийм сургалтын тал давмгайлсан бас тийм сонголтыг хийчүүдээ гэж харж байна миний хувьд. За би бол бага сонгохдоо бас их сайхан ингээд барилцгаар хүү байндаа гэд хардаг. Тэгтээ бас нэг аман дээр нэг хилчмэр юм гарч ирээ тэгээд хилээд бас эрэгтэй жилүү яах жилээ гэж боддог. Тийм л талаа харж бас сонглоо гэж. Ер нь одоо ханга аврагын хувьд бос сонголтуудаас би ер нь тэрийг сонгочдөг байж дээ гэсэн нэг тим сонголт ер нь үлдээд танд нөгөө хэд маа сонгоцсон байж дээ. А ерөнхийдөө бүгдээрээ л нөгөө ирэм дараалалаараа сайхан сонголоо. Бүгдээрээ л яг л ижил төвшний одоо ирээдүйд Монгол бүхийн өнг төрхийг тодорхойлох тим залуучууд байгаа учраас хамаагүй одоо сайхан одоо энэ сонгосон залуучуудтайгаа нэг баг болоод хамтарч ажиллаад бас манай баг бас сайхан барилт тохаал гэж бодож байна. Таны хувьд бол сонголтын дээр бас арай төхөн байсан болов уу гэж бодоод байгаа юм. Заримтай нь бол барилдаад үдцсэн, ер нь ихэнх нь бол мэддэг байсан учраас тий. Аа тэгэлгүй ах. Сумын зан цолнуудын бүх одоо барилдааныг бас байн гош юм аа гэхэд хаяа үдсэн. Аа тэгээд заримтай нь бас барилдаж үдсэн залуучууд баг. Аргачаахын хувьд бас яг нөгөө таних хүн яг нөгөө бас яг бүгдийн бас яг нэг танихд бас нэг жоохон хэцүү. Гэтэ бол сонголтыг бол та хийсэн өсгөрөдөө харцгаад ирэх жоохон сургалт тал руу сонголт байна аа гэд тэгжээс. Ер нь сонголтын дээр таны хувьд юу гол туу? А ер нь яг би энэ дотор миний шавь нар бас нэлээ олон байна л да. Тэгэхээр би одоо бас энэ хүүхдүүдэд өдөр тутмын сургалт явуулж байгаа. Тэгээ миний шавь нараас өөр хүмүүсээс бас өөр өнцгөөс хэлэхэд хүлээж авахынуд маш их байгаа шүү дээ. Одоо бүгчүүдийн арга барил өөр. Тийм учраас шавь нараа гол туу үлдээж өөр аймгийн бас нэг өсгөрөдөө түрүү хэллээ бас ганц нэг хүүхдүүд нь ингээ хэлчих юмсан гэж ингээд бодож явдаг юмнууд байдаг. Дээрээс нь одоо бас нэг Монгол хөхийн өв соёлын амжилтаас гадна цаана нь ёсчдаг, ёс суртахуун энэ талаас нь одоо бүгд л одоо суралцаасаа гэж бодож ингэж сонголтоо хэлээ. Аврагын хувьд. За миний хувьд бол ихэнх сумын заанууд бас нэг нэг ярихад бараг танихгүй. Тэгтээ бас яг өөрийнхөө зургийг харж байгаа сонголт хэлээ. За өсгөө ах аргачаа хоёрын үед яг энэ цаг үед дотор сумын заануудтай хамт ажиллаж байгаа. Ханга бас энэ үед дотор бас өөрө барилдж байгаа. Миний хувьд одоо бас яг багш хий гэж одоо хүүхдүүдтэй тулж ажиллаж үзээгүй. Баг хэмжээний 21 шавнарт бол тулж ажилладаг. Сүүлийн жилүүдэд одоо өөрө барилдах маань бас зөөрсөн. Хүүхдүүдтэй залуучуудтай харьцаж ажиллах нь бас багассан. Тэгтээ бас би өөрөө бас нэлээд хүүхдүүдэд юм заагаад өгчих юмсан. Барилдааны арга техникийг хараад ирнэ. Өөрийгөө бас тийм ойлгодог болоод байгаа юм болов уу гэж боддог. Тэгэхээр бас энэ залуучууд ер нь өсгөө ах түрүү ярьсан тэр энэний цаана одоо 1000 сумын зам байна. Тэгэхээр энэ залуучуудаар тодорхойлогдоод өнөөдөр ирээдүйд барилдж байгаа сумын зам болон бүх сонирхож байгаа бүхчүүд
болон бүхий шимт үзэж байгаа маш олон хүмүүс бас хэрэгтэй нэвтрүүлэх болоосоо гэсэн үтнээсээ бас зөвхөн барилдаан дээр биш түр арчаахан хэлж байгаа тэр өв соёл уламжлал хамгийн гол нь Монгол ирэх хүн байх. Тэр өнцгөр ерөнхийдөө одоо сүүлийн жилүүдэд яг энэ өсгөө ахшаг арчаа ахшаг гэдэг юм одоо маш үндэсний бүхийн цөөхөн багш байна манай үндэсний бүхэд. Адаа хөө начин алтан үг начин одоо үндэсний бүхэн багш болж байгаа шүү. Тэг ингээд нэрлээд тоолохоор баг үндэсний бүхөөс дотроо ингээд багшлаа явж байгаа хүмүүс айгүй цөөрсөн. Залуучуудын манай үндэсний бүхэн рүү орж иж байгаа залуучууд маш хурдан хугацаанд амжилт гаргахыг одоо ирмэлзэлдэг. Тэр нь одоо бас буруу үр дагавар бас буруу юм руу бас хөтлөх хандлагууд бас гарч байгаа. Одоо мэдээж хөдөөнөөс том бүх болох гоо сэтгэл зориг мөрөөдөлтэй залуучууд орж ирээд буруу замаар бэлтгэл хийх гэдэг юм уу. Истан хамаагүй болоогүй биен дээр их хүнд ачаа хүчний бэлтгэлүүдийг төрүүлж орохч гэдэг юм. Тэрнээс болоод бертэж гимтэх маш олон зүйлүүдийг бас сумын заанууд залуучуудад зааж өгөх бас шаардлага бас байгаа гэж миний хувьд бас бодож явдаг. За баярлалаа. За ингээд өнөөдөр бүгчүүдийн маань хувьд багийнхаа сумын заануудыг сонгосон. За энэ хүү өв түгэ зорилт нэвтрүүлгийн хүрээнд зохион байгуулагдах сумын заануудын багийн барилдаан 4-р сарын 23-ны өдөр Монгол бүхийн өргөнд болно. Тэгээд 4-р сарын 23-ны хүртэлх энэ хугацаанд бас манай бүгчүүд маань багийнхантайгаа хамтарсан бэлтгэл сургуулийг хийж за мөн одоо бид бүхний эрхэм зорилгож байгаа энэ үндэсний өв соёлоо түгэх энэ одоо бас үүрэг хариуцлагынхаа хүрээнд одоо бас нүсүр залуучуудаа хандсан одоо энэ уулзалт дээр ялцлагч гэдэг юм уу зөөсөдөг бас ингээд цаашаа хийгээд явнаа ингээд өнөөдөр бас бид бүхний өргөлгийг хүлээн авч хүрэлцэн ирсэн багаа сонгосон та бүгдэд баярлалаа. Тэгээд бэлтгэл сургуулилтанд нь одоо та бүгдийн багт нь бас амжилт хүсье. За баярлалаа. За баярлалаа.